За, ууцч энэ дээ. Гараад ирээ. За. Энэ юу вэ? Ууц. Чахад хэлдэг. Энэ юу вэ? Ууц. Бэндэ. 47 арзмарын ууц гэж байх уу? Чи яста хацтай. Бонус нь нэ. Сайхан шинэлээрэ. Бити дээрлэхэд гараамуу банд мэн. Үгж гай. Чи чинь л өөрч юм биш үү? Цаг болоо. А энэ ховр үйд ийм ууц чи гараад бол хаанаас ч олтхохгүй заа юм. Мөнгө. Өөхгүй. Мөнгө. Өөхгүй гэж. Чи мөнгө өгч. Чи мөнгө. Өөхгүй. Өөхгүй гэж байна. Чиний өгсөн 205,000 чи. Эхтэн химкэл болсон заа юу? Чимүү 37 арзмарын ууцнаас 500,000-ыг авдаг хинбэ мүү? Өөрч чим чи ууцтайгаа хамт хуцаа юу? Таач.